За эрүүл байгууллагын 16-гийн 3 дахь хэсэг заасан хүүхдэд хайх төрүүлэх эмнэлэг өнгөрсөн он цагдаагийн байгууллагад 6 бүртгэгдсэн байгаа. За энэ эрүүл байгууллагын 16-гийн 3-т юу заасан гэхээр эцэгийг хасран хамгаалагч нь хуулиар хүлээсэн хүүхдэд асран хамгаалах үүргээсээ зайлсхийж хүүхдэд зориудаар хайсан төөрүүлсэн болвол тухайн хүнийг одоо нийт тусдаа хөлмөр эрхлүүлэх мөн торгох хорих ял шийтгдэг байгаа. За энэ хэргийн улмаас тухайн хохирогчийн эрүүл мэндэд хүн тохирол учирсан эсвэл нас барсан тохиолдолд 5-12 жил хүртэлх хугацааны хорих ял шийтгэнэ гэсэн хуулийн хариуцлагатай байдаг. Ер нь бол сүүлийн одоо 5 жилийн хугацаанд ч гэдэг юм уу яг өвчлөлтөй холбоотойгоор асрамж халамжийн төвөөс 2015-аас 2021 оны хооронд ер нь бол нэг 53 одоо хүүхэд өвчлөгдсөн байна гэсэн статистик тоол том мэдээлэл гарсан байна. Одоо сүүлийн нэг хэсэг бас нэг юутай холбоотой одоо нийгмийн одоо нэг ямар нэгэн одоо хүндрэл бэрхшээлүүдтэй холбоотой ч гэдэг юм уу те бас хүүхдүүд бас нэлээд ингээл нэг гудамжны хүүхэд ч гэдэг юм уу ерөнхийдөө нэг гэр бүл орон гэр хүүхдүүд аягүй их байсан тэмдэл хүүхдүүд гэдэг ойлголт их байсан шүү дээ. Одоо бол бас харьцангуй аягүй болсон. Ер нь бол тийм хараа ялт хүүхдүүд ер нь цөөрсөн. За манай нэг найз байдаг. Тэгээ олон жил нөхөртөө олон жил ханилаад тэгээд хүүхэдтэй болдгоо ерөөсөө. Тэгээ эцэст нь тэр хоёр яахаар шийдсэн бэ гэхээр хүүхдээ үржилж авахаар болоод зохих байгууллагууд нь хандсан чинь бичиг бүрдүүлэх бичиг баримт эднэр нь нэлээд ажиллагаатай олон бичиг баримт бүрдүүлэх шаардлагатай болоод хөөцөлдлгүй ихтэй байсан. Тэгээ энэ талаар надад ярьж ирсэн. Тэгээ зарим бичиг баримтаа хөөцөлдөх тал дээр нь надтай хамт яваад бит хоёр бас хамтдаа хөөцөлдөд явсан. Нилийн ачаалттай, нилийн төвхтэй л юм байлээ те ер нь.